Сайн байцгаана уу? Кино задлан видео блогийн 7 дахь дугаар инхүү эхэлж байна. Ингээ кино руу орцгоё. Энэ удаагийн дугаараараа La La Land киног онцолж байна. La La Land киног хүмүүс үзээд ингээд ойлгоод маш их баярлсан хүмүүс ч байгаа. Ойлгоогүй хүмүүс ч зөндөө байгаа. За ер нь бол хүн болгон өөрийнхөө мэдрэмжээр янз бүр хүлээж авсан кино байгаа. Энэхүү киноны зохиолыг бичиж найруулсан хүн бол Damien Chazelle гэж залуу байгаа. Damien Chazelle бол ингээд бас нэгэн түүх бүтээсэн. Энэ юу гэхээр тэр хамгийн залуудаа юу 32 наснда Оскар атгсан хүн байгаа. Залуудаа бол Оскар нэр дэвшижсэн найруулагч зөндөө байгаа. Жишээ нөгөө нэг Orson Welles гэдэг нөхөр бол 26 настайдаа нэр дэвшижсэн. George Lucas бол 29 настайдаа нэр дэвшижсэн. Steven Spielberg бол 31 наснда эдгээр бол зөвхөн нэр дэвшижсэн шагнал аваагүй. Бодитоор шагнал авсан нь болохоор Chazelle байгаа. Damien Chazelle бол ерөнхийдөө 3 бүтээл найруулсан. Нэг нь болохоор эхнийх нь болохоор Gay and Madeline гэж байгаа. Тэгээд дараагийнх нь Whiplash, дараа нь хамгийн гуравт нь La La Land. За хамгийн сүүлд бүтээсэн кинонд бол саяхан кино чатуудаар гарсан First Man байгаа. Анхны хүн. Neil Armstrong-ийн тухай саран дээр буусан тухай кино байдаг. Найруулагч маань ер нь энэ La La Land киног их гэж бас нэлээ их зовсон л тоо бас тийм амарч үтчихээгүй. Маш олон кино студиуд гар хүчмэл зохиолоо явуулаад санал явуулсан. Тэгээд ер нь ихэнх нь бүгд татгалзаж ирсэн. За бид нар ингээ мюзикл хиймээргүй байна. Нэг бол зохиолынхоо энэ хэсгийг ингэж өөрчилж гэдэг юм уу. За тэгж явсаар хагаад Lionsgate студ хүлээж авсан байгаа. La La Land киногоор бол Damien Chazelle ингээ кино урлагт дээш явах томоохон анхны гүүр болсон гэж үздэг. Нэгэнт Оскар атгацсан найруулагч нь бол үнц нь нэмэгддэг. Тийм учраас хөрөнгө мөнгө ивент тэтгэж хайж явсан тэр хэцүү өдрүүд, гонигт өдрүүд нь дахин давтагдахгүй байх магадлал маш өндөр болж цаашдын уран бүтээлт нэм дардан зам нэгдэж байгаа гэсэн үг л дээ. Яг Холливуудын ихэнх кино бол тулаантай, супер баатруудтай, график дүрслэл, визуал эффектээр зодсон тийм адал явдалтай кинонууд байдаг. Үүний хажууд бол энэ маш залуухан найруулагчийн хийсэн кино гэхэд бол бас чамгүй амжилттай болсон бүтээл гэгдэж байгаа. Damien Chazelle маань одоо ингээ 85 оны 1-р сарын 19-нд нөгөө Rhode Island төрсөн нөхөр байгаа. За тэгээд La La Land бол найруулагчд бол нэр хүнд алдар нэр авчирсан кино. Гэхдээ өмнөх нөгөө Whiplash киногороо бол бас Оскароос зарим номинац нэр дэвшижсэн. Damien Chazelle цаашид Chazelle гэдэг өөрх нэрээр авчээ. Ерөнхийдөө ахлах сургуульд байхдаа тийм jazz бөмбөрчин болохыг хүсдэг байсан. Тэгээд ахлах сургуулаа төгсөөд Harvard-ийн нөгөө салбар сургууль байдгийн урлагийн чиглэлээр кино найруулагчаар суралцж байхдаа Justin Horowitz-тай танилцсан. Justin Horowitz гэдэг бол нөгөө La La Land киноны хөгжмийн зохиолч байгаа. Тэгээд тэр хоёр сургуулийн дотор байрны бүр нэг өрөөний roommate, нэг өрөөний хамтрагчдайсэн болохоор дотны найзууд болоод кинонууд дээр их хамтарч эхэлсэн. За La La Land кино болохоор Алтан бөмбөрцөг наадам нэр дэвшигтэй 14 наадамнаас бүгдэнд нь ялсан. Энэ бол маш том амжилт. Алтан бөмбөрцөг бол одоо Оскарын дараа том наадам байгаа. Тэгээ 31 настайдаа Алтан бөмбөрцөг авсан хамгийн залуу бас найруулагчаар тооцогдож байгаа. Та бүхэн ингээд Damien Chazelle нэрнээс анзаарч байгаа нэг тийм Франц нэр сонсогдоод байгааз. Аав нь болохоор Bernard Chazelle гэдэг юм Франц гаралтай компьютерийн багш юм байгаа. Ээж нь болохоор Канад гаралтай хүн байгаа. Алтан бөмбөрцөг наадмаас ингээд бүх шагналыг нь La La Land кино хамсан гэж байгаа. Ryan Gosling гэж Алтан бөмбөрцөг наадам дээр шилдэг эрэгтэй жүжигчдийн шагнал авахтай хэлсэн үг нь эхнэртэй зориулж хэлсэн байдаг. Тэр нь юу гэж хэлсэн бэ гэхээр намайг ингээд дуулж бүжиглэж төгөлдөр ууж тоглож урд нь хизээш мэдэрч байгаагүй энэ сайхан бүхнийг мэдрэхэд манай эхнэр л тусалсан. Яагаад гэвэл эхнэр маань ардталт нь охиноо өсгөж байсан. Мөн хоёр дахь охиноо гидсэнтэй тээж явж байсан. Тэгээд эхнэрийнх нь ах нь ингээ хорт авттай байхгүй. Тэгээд ахыгаа асарч тусалж байсан. Маш олон ажлыг амжуулж байсан. Энэ кинонд тоглох бүх боломжийг надад олгосон. Хэрвээ эхнэр маань ингээд тэр бүх ачааг маань үүрлцэж энэ кинонд тоглох боломж олгоогүй байсан бол миний оронд энд өөр хүнд байх байсан бизээ гэж хэлсэн байдаг. Түүний эхнэр нөө Eva Mendes гэж бас жүжигчин байгаа. Ryan Gosling-гээс зааж байгаарай. Бас нэг жоохон ихч 2-3 насаар ихч. Тухайн үед хүмүүст хүрчээсэн, хүмүүсийн сэтгэлийг хөдөлгөжсэн тийм спич болсон байдаг. Ryan Gosling болон Emma Stone-аар өмнө 2 кинонд хамтарч ирсэн. Ямар кино вэ гэхээр нөгөөх нь Gangster Squid гэдэг дараагийнх нь Crazy Stupid Love гэдэг. Энэ бол бас аюу хөөрхөн кино. Энэ дээрээс хамтарч ирсэн. Би бол Crazy Stupid Love-д нь бас аюу дуртай дайжгүй кино. За La La Land гэдэг кино маань яагаад ийм нэр өгөх болсон бэ? Ямар учиртай вэ гэвэл энэ ерөнхийдөө Los Angeles буюу хүмүүс хөвшин товчиж LA гэж ярьдаг те. La La Land гэсэн талаараа Los Angeles хотыгоо нэрлэж байгаа. За нөгөө талаараа бас нэг ямар ч юм тийм бод талаас тасарч гэнэ янз янзын тийм давхар утгууд байдаг гэсэн. Ерөнхий утга нь бол Los Angeles-ийн товчлон нэрг ойлгоход бол. За гол дүрийн эрэгтэй жүжигчин Ryan Gosling маань кинон дээрх бүх төгөлдөр уурын хэсгээ өөрөө тоглохын тулд 7 хоногийн 6 өдөрт нь өдөрт 4 цагаар тасралтгүй бэлтгэл хийсэн байдаг. Тусдаа төгөлдөр уурын багш гэдэг нэг хүн байгаа. За энэ хүн бол ингээд төгөлдөр уурын багш нэгаа. Нэрээ сандгүй юм. Мөн бас алдартай дуучин John Legend бас хамт авахгүй түүн зөвлөж бэлтжижсэн. Харин John Legend ч өөрөө болохоор энэ кинонд тоглохын тулд шинээр өөрөө гитар тоглож сурсан байгаа. La La Land киног найруулагчийн бүтээх гээд зохиолгоо саналыг студи руу явуулж байхад
зохиолыг нь уншаад ерөөдөө бүгд татгалзаж байсан. Мюзикл киноигээс тэд ерөөдөө айжсэн. Дундын мюзикл кино гэж угаасаа хизээч байдгүй. Нэг бол маш оргилд нүрсэн сайн бүтээл, нэг бол бүр доор навс унсан бүтээл гэж үүдэг. Тэгэхээр энэ кино гэдэг маань тийм студиудын хувьд эрсдэлтэй болчих. Яг л хөрөнгө мөнгөөрөө шатна бас тийм амжилт авчрахгүй байх гэдэг талаас сөрөг талаас их харж айжсэн. Мөн тэгээд бусад студиуд зохиолыг нь уншсны дараа зохиолн дээр нэлээх өөрчлөлт оруулахыг шаардж байсан. Себастьяны дүрийнхээ хувцалтыг солих, жаз хөгжим тоглохгүй, рок хөгжим тоглодог болгоёч гэдэг юм уу те. Ийм байдлаар солиоч шаардж байсан. Гэтэ найруулагч бол өөрөөр явсаар л байсан дээр тэрнийхээ ачаар ингээ кино маань амжилт авч 2016 оны хамгийн шилдэг кино гэж нэрлэгдээд байсан. За яг хүмүүс бол ингээд La La Land киног янз янзаар л хэлж байгаа. Мюзикл гэж сонсохоор хүмүүс ерөнхийдөө дандаа л дуу хөгжим гараад бүжиглжээд гэж боддог. Яг La La Land кино маань бол жинхэнэ тийм хүний сэтгэл хөдлөлөөр ингэж тоглосон киногоо. Яг тэгэхээр ийм төсөөллийн орчинд байж байгаа гинт бод орчин дээрээ буугаад. За тэгээд хуучин хэв маягийг маш гоё хөгжимтэй хэмнэлтэйгээр хослож найруулсан байгаа. Киноны найруулагч маань Ryan Gosling, Emma Stone хоёрт зориулсан маш гоё гайхамшигтай эсгүүдийг гаргаж өгсөн. Хоёр жүжигч маань мэргэжлийн дуучин биш. Тэгсэн мөрт маш гоё алдаагүй цэвэрхэн энэ дөрүүдээ сайхан гаргасан. За La La Land кино маань тийм хуучны хэв маягтай кино гэж бодсон хүмүүст хэлэхэд бол яг тийм биш. Ерөөдөө шинэлэг юмыг дүүргэсэн тийм юр бусын тийм сонин үзэгдлүүтэй. Төгсгөлийг нь үзээд бол би бол үнэхээр төсөөлж байсан ямар сонин төгсгөл вэ гэж бодсон. Гайхамшигтай үлгэрийн хайр бол кинон дээр л гардаг байх гэж боддог байсан чинь яг нэг бидний бод амьдрал дээр болдог зүйлүүдийг ингээд холбож өгсөн те маш юм санаа normгүй төгсгөл гарч ирсэн. За тэгээ Оскарын наадам хамгийн олон номинацид нэр дэвшиж байсан бүтээлүүд бол Titanic кино байгаа. Энэ бол 14 номинацид нэр дэвшээд 11 номинацид шагналыг хамжуулсан. La La Land кино бол тэрний араас бас бүх 14 номинацид нэр дэвшсэн кино байсан. Бас кино студ ер нь ингээд цаашаага киногоо Оскарын номинацид нэр дэвшүүлнэ гэдэг бол томоохон яриа хэлцээр лобби цаана маш их юм явагдж байдаг. Оскарын шагнал гардуулах болохоос өмнө найруулагч маань кинонд бүх номинацид хийсэн гэж байгаа. Ерөнхийдөө Academy Awards-д бол нэг киноноос л баг 1-2 л номинацид нэр дэвшдэг юм байна л да. Тэгсэн чинь ингээд 14 номинацид бүгдэнд нь нэр дэвшчихсэн. За тэгээд Оскарын наадамд шагнал авсан найруулагч болон жүжигчдийн цалин хангамж ер нь өсдөг. Шагнал аваагүй ч гэсэн зөвхөн Оскарын наадамд нэр дэвшсэн гэдгээр киноны борлуулалтын тасалбар ч гэсэн суг өсдөг. Оскарын тухай зарим баримт хэлэхэд энэ Оскарын энэ алтан хүмүүс энэ нь өөрөө нэг жүн бүтээх зардлын $400 үнэтэй. Өмнө нь ингээ Оскарын шагнал авч ирсэн жүжигчд баримлаа ингээ $500,000 ч гэдэг юм уу сая доллар ч юм уу үнэлээд энэ Оскарын шагнал ингээ эргүүл зарсан түүх байдаг. Харин одоо бол ингээ шинэ журам гараад шагнал авсан хүмүүс шагналаа зарахыг 20-той системээс юм 20 тогтоцсон байт юм билээ. Ryan Gosling-ийн төгөлдрөөр сурж байгаа хэсэг бол маш хүнд байсан гэсэн. Яг бол Ryan Gosling бол ингээ төгөлдрөөр жоохон дарж оролдог чаддаг байсан гэж байгаа. Гэхдээ ингээ jazz төгөлдрөөр хувьд бол бүр юу ч байхгүй, аач байхгүй, бийж байхгүй. Тийм учраас бүр нээс нь 0-оос нэхлээ бүгдийг шинээр сурсан гэсэн. Ryan хэлж байгаа юм л да. За манай багш л аягүй сайн хүн байсан. Тийм учраас ингээд хичээл сурсан гэж байгаа. Тэгээд 3 сарын турш ингээд өдөр болгон хамгийн багадаа 2 цаг ихтэй 4-4-5 цаг өдөр болгон бэлдчихсэн. Тэгээд заавал гарвал ингээд төгөлдрөөрөө бэлддээсэн гэж байгаа. Үндсэн хичээлийн цаг гэж байгаа тийм мэрэгжлийн багш бэлдэж байгаа. Тэрнээс гадна ингээд өөртөө чөлөөт цаг гаргах юм бол бас дахиад төгөлдрөөрөө бэлдчихсэн. Киноныхаа дүрд орохын тулд ийм маш шаргуу бэлдсэн байна. Кино эхлээд гардаг хурдны зам дээр гардаг хэсэг тэр бол хамгийн амархан хэсэг байсан гэж хэлсэн. Ryan Gosling яасан гэхээр машиндаа суугаад хамгийн урдталт нэг хэсэг гараад өнгөрч байгаа. Харин эсрэгээрээ энэ хэсэг нь найруулагч Damien Chazelle-ийн хувьд хамгийн хүнд хэцүү хэсэг нь байсан гэсэн. Ягаад гэвэл техникийн тал дээр нэлээх хүндрэлүүд гарч ирсэн. Зам хаах зөвшөөрлөө 2 өдрөөр авсан. Лос Анжелесын хурдны замын 105 болон 110 гэсэн юм 2 зам холбогдож огтлцож байгаа хэсэг юм байлаа. Яг тэр хэсэг дээр ингэж кино цаг авалтаа явуулсан. За тэгээ 2 өдрийн зөвшөөрөл авсан. Машины хөдөлгөөн бага байдаг. Амралтын өдрөөр бэм гарагт нэг зөвшөөрлөө. Нөгөөх нь бүр дараагийн 7 хоногийн ням гарагт нь тэр замыг 2 цаг хаах тийм зөвшөөрөл авсан байгаа. Нэгэн зураг авалт бэм гарагт зураг авалтайсан тэр жил хамгийн халуун өдөр тохиосон гэж байгаа. Бүр яагаа шим тэгээ таарсан. За дараагийн 7 хоногт 2 дахь зураг авалтаа ням гарагт хийсгэж чадж байгаа. Битүү ман таарсан. 2 өөр өдөр ингээд тусдаа зураг авалтсан юм чинь энэ яг нэг өдөр болгож байгаа юм шиг монтажаар яаж өвдөх үү гэж толгойн өвчин болсон гэж байгаа. Араасаа хаалган онгодог юм чааны юм машин байгаа бүхэхтэй дотор нь нэг 4 юм бөмбөртэй хөгжим сууж байгаа. Энэ машины халгинт гацсан гэсэн. Киноны зохиолтор энэ зүгээр гараараа ингэж хүрх төдий пад гээл онгоох хэрэгтэй байсан. Тэгсэн чинь гацчихсан тэр хаалган онгоохгүй. За тэгээ машинаа солихоор машин маань яг бөөн төгжрөл замын гол зогссон байгаа. Учраас машинаа явуулах солих ямар ч боломж байхгүй. Тэр машины хаалгыг онгоолохоос өөр аргагүй болж байгаа. Зам хаасан зөвшөөрлөгийн цаг нь яваад идэг, мөнгө нь яваад зам хаасныхаа доогоор мөнгө төлж байгаа. Тэр машин чаалган дээш ингэж онгоолгож байгаа ч гэсэн дээрээ нэг юм татдаг юм дугуй иргэдэг гогцоо шиг юм хийж байгаа. Тэгээд продюсер нь хүртэл гүйж ирж байгаа. Киногыг нийлж байгаа. Бөөнөр татж байгаа гэж хүчээр онгойлгосон гэж байгаа. За та бүхэн тэр энэ хаалганд гацдаг бүхэгтэй машиныг харж байгаа энэ машин шүү. Оскарын шагналаас шилдэг эмэгтэй гол дүрийн жүжигчийн шагнал хүртсэн Emma Stone бол La La Land кинонд тоглосон маш их баяртай байна гэж сурвалжлага өгсөн байсан. Тухайн жилдээ La La Land болон Battle of the Sexes гэдэг кинонд тоглосон байсан нэг тийм теннисний тухай кино байсан. Өмнө нь
огт ажиллаж байгаагүй цоо шин дүр зураг, шин дүр, өрмөц зураг авалтууд тасралтгүй дараалсан 2 кинонд тоглосон. Тэгээ энэ өөрийг нь юм цэнэглэх шиг болсон гэж ярилцлагандаа өгүүлсэн байна. Мөн Emma Stone-ийн хувьд бол бүжгийн хэсэг бол ер нь хэцүү байсан гэж байгаа. Бэрхшээлтэй санагдчихсан. Зураг авалт эхлэхээс өмнө өдөр болгон бүжгээ бэлтжижсэн гэж байгаа. Ryan Gosling-тай хамт товшуур бүжиг бүжиглэх хиндэ нэлээ хэцүү байсан гэж байгаа. Тэгээ үүнийгээ 6 сарын турш бэлтэж байгаа. Ямар ч ард нь гараад зураг авалтаа дуусгасан. За энэ зураг авалт эхлэх юм гол дүрийн 2 жүжигч байна. Бүжгээ давтаж байна. Яг тэр харагдж байгаа цагаан замстай эгч бол яг бүжгийн багш нь байгаа. Жүжигчид ритм тоолж өгч тусалж байна. Гол дүрийн 2 жүжигчний бүжгийн бэлтгэлийн хэсгээс харж байна. Маш олон сарын турш өдөр болгон энэ хүү бүжгээ энэ хоёр ингэж давтаж байсан байх нэ. Би бас ингээд тухайн үед La La Land-ыг үзэж байгаад маш олон хүмүүс киноны дундуур гарч явж байсан. Зарим залуучууд найз бүр чирэн бэрэн гарч явж байсан. Ерөнхийдөө La La Land кинонд манайхны зарим залуучууд ойлгохгүй, таашаахгүй, онц биш гэж ярьж байгаа хүмүүс нэлээд хэсэг байсан. Ерөнхийдөө ихэнх залуучууд ингээд киноны гол утгыг нь ойлгосонгүй, ямар сонин төгсдөг юм бэ ингээ янз янзын асуултууд байд. Үүнийг базаад ерөнхийдөө киноны утгыг ерөнхийдөө нэг тайлбарлая л да. Америк нэгдсэн улсын Лос Анжелес хотод энэхүү киноны маань гол үйл явдал өрнөдөг. За тэгээд жаз хөгжмийн өөрийн гэсэн клуб байгуулах мөрөөдөлтэй Себастьян гэдэг залуу жүжигчин болох мөрөөдөлтэй Мя гэдэг бүсгүй хоёрын хайрын дөхийг дуу хөгжим бүжгээр ингээд мэдээж найруулагчийн гайхалтай шийдэл болон өрмөц зураг авалтын өнцгүүдээр харуулж дүрслэн үзүүлдэг кино байгаамаа. Өөрийнхөө ингээд хүсч явдаг мөрөөддөг зүйлүүдээ ингээд илэн далангуур нэг нэгэндээ яриагүйгээс бол хосуудын харилцаа хэрхэн муудаж байгааг нь Мя өөрийнхөө ээжтэй уцаар хэсгээс эхэлж өрнөдөг л. Тэр яасан бэхээр Мя уцаар яхахтаа нөгөө Себастьяныг юм тогтмол орлохгүй өнтер гэл дэмэрүүл юм ярьдаг. Тэгээд тэрийг нь өрөөний цаанаас Себастьян сонсоод за ингээд бүр тогтмол орлоготой болох хэрэгтэй ч юм уу гэдэг. Өөрөө тийм сайн дуртай биш тийм хуучин найзтайгаа хамтарч ажиллахаар шийддэг. Себастьян юу хийсэн бэхээр нөгөө Мягийн ээж ч юм уу ер нь тэдэрт нэг тогтмол орлоготой ажилтай болж харагдахын тулд ингээд өсөө өсөөгөө өөрийнхөө дургуй хөгжмийг тоглож тэр хамтлагт ордог. Тэгтээ түүний найз үсгүй Мяд бол энэ таалагдаагүй. Яагаад гэвэл Себастьян чинь жаз хөгжимч юм шүү дээ. Яагаад дургуй өөрийнхөө дургуймыг хүчлээд хийгээ яваад байгаа юм бэ гэсэн сэтгэл Мяд төрдөг. Мя бол ингээд маш олон удаа шалгаруултанд ордог. Эхнээс ерөнхийдөө дандаа тэнцдэггүй гэж хариу сонсол дундаас нь буцаагдал байдаг. Бас яг энэ Мягийн дүр тоглосон гол дүрийн эмэгтэй жүжигчин Emma Stone-ийн ерөнхийдөө өөрийнх нь анхны карьерийн амьдралын хэсэгтээ ч бас энэ төстэй гэж яригддаг. Анх жүжигчин болохгүй явж байгаад бас энэ шалгаруулалт ингээд тэнцэхгүй байсан тохиол зөндөө байсан гэж байгаа. За тэгээ Mia ингээд сүүлчийн удаа дүр шалгаруулалтанд оролцдог. За эндээс эхлээд киноны бас гоё өрнөл хэсгүүд гарч эхэлдэг. Хэдийгээр энэ хоёр хос маань бие биендээ ингээд хайртай, бие биенийхээ мөрөөдлийг дэмжиж хамтдаа мөрөөдөлтөд хүрэхээр ингээд зорьсон хэдий ч гэсэн салыг гэж салсангуудаа салаа зам ирэхээр саллаа гэдэг шиг яалч явахгүй ингээд хоёр дэш явах, өөр өөртөө замаар явах тийм сонголттой нүүр тулдаг байгаа. За тэгээ Mia тэгээд мөрөөдлөхөд дагуу Парис явдаг. За тэгээд өөр бас нэг алдартай жүжигчтэй таарад гэр бүл болсон байдаг. Харин Себастьян болохоор өөрийн хүсч байсан Себс гэх клубээ нээсэн бид. Mia Себастьян хоёр ингээ сайхан үерхсэн, сайхан хайр дурлал байсан. Гэсэн ч бидний хайраа ингээд бүрэн бүтээгүй. За гэвч хамгийн гол харуулсан зүйл нь өөрөөсдийнхөө мөрөөдлөө биелүүлэх гэж явж байгаа хоёр эрэгтэй эмэгтэй хүн ингээд уучраа танилцсан байдаг. За тэгээ бие биенийхээ мөрөөдлийг бүтээхэд тулд нэг нэгээ дэмжиж нэг нэгнийхээ мөрөөдөлд нь хүргэсэн хэдий ч тэдний хайр дурлал нь бүтээгүй байдаг шүү. Ийм тохиолдол байд юм шүү гэдгийг харуулсан байна. За төгсгөлийг нь бол яг таг ийм байна гэсэн юм байдлыг бол харуулахгүйгээр ийм хүн болгон өөрөөсдөхөө хүлээж авахар тийм юу болчих вэ гэдэг өнгөрсөн асуултыг хүмүүс төрүүлэхээр тийм төгсгөл гарсан гэж боддог. Мөрөөдлөө биелүүлэхийн тулд хайр дурлалаа золиослох шаардлага гард юм аа гэдгийг бас өгүүлчихэж байгаа. Найруулагч Damien Chazelle-ийн одоо Harvard-д цуг сурж байсан дотор байрны өрөөний найз Justin-тайгаа хөгжим үнийг хамтлах цуг байсан. За тэгээд Justin болохоор тэр хамтлагтаа төгөлдрөөр тоглодог. Харин Chazelle болохоор ийм зохиор хөгжмийн зэмсгээр тоглодог байсан гэж байгаа. Дон гэдэг нэг юм бариултын амар зохиод байдаг шүү дээ дон. Тэгээд хөгжмийн хамтлаг тоглож байгаад ерөнхийдөө ингээд бид нар бол хөгжимчин хүмүүс биш юм аа. Бид нар бол ийм одууд болох хүмүүс биш юм аа гэдгээ ойлгож ухаарсан гэж байгаа. За тэгээд оюутан цагийн хоёр найз маань хоёулаа амар ийм кинонд нугсгүй кино үзэх маш их дуртай байсан гэж байгаа. Damien Chazelle кино бүтээчихсэн ингээл мөрөөддөг. За Justin болохоор киноны хөгжим бичих юмсан ингээл мөрөөддөг байсан гэж байгаа. Тэгэл тэр хоёр ингээл Hollywood-ийн алт үеийн тэр гой мюзиклүүдийг үздэг байсан гэж байгаа. Энэ хоёрын кинонд дуртай болгосон, мөн мюзикл дуртай болгосон, дуу хөгжимд дуртай болгосон эдгээр алт үеийн кинонуудыг та бүхэнд энд би харьцуулж харуулж байна. Хажуу талд нь La La Land кино болон нөгөө талд нь үзэх дуртай байсан кинонуудыг гаргаж байна. La La Land кино бол энэ кинондоос зарим хөдөлгөөн дүрсний тавилтыг бол хуулсан гэсэн үг бол биш. Зүгээр тэдний хүүхэд байхдаа үздэг байсан гоё кинонуудын сэтгэл тоногсон хэсгүүдийг төстэй байдлаар кинондоо шингээсэн байгаа. За үүнийг харьцуулсан байдлаар та бүхэнд харуулж байна. За найруулагч Damien Chazelle-ийг бол гэр бүлийнх нь бол үнэхээр маш сайхан дэмжсэн гэж байгаа. Түүний гэр бүлд бол ямар нэгэн кино урлагтай холбоотой хүн байгаагүй.
Аав нь бол ингээд компьютер хичээл заадаг профессор байсан. Ээж нь бол түүх судалдаг хүн байсан гэж байгаа. Damien Chazelle найруулагч маань хүүхэд байхдаа ингээд өдөр чинь кино үзээл суучдаг байсан тасралтгүй. Ямар ч аав ээж нь чи ер нь гэрээсээ гарч хүмүүстэй гарч тоол гэж гөөдөг байсан гэж байгаа. Ингээд чамаа кино үзээл суугаадах юм бол бүр хүчээр гудамжинд чирч гаргана шүү гэж аав нь тоглоомор хэлдэг байсан гэж байгаа. Найруулагч Damien Chazelle маань ингээд гол дүрийн жүжигчнэр яагаад Emma Stone, Ryan Gosling-ийг сонгох болсон талаараа ингэв хэлсэн байдаг. За бидэнд бол маш сайхан хөгжим байна. Emma Stone болохоор шүнийн зоогийн газар гэдэг түүний мюзикл бол анх тоглож исэн туршлага байна гэж Emma Stone-ыг харсан. Ryan Gosling болохоор Mickey Mouse Club гэдэг хөгжмийн нэвтрүүлэг Justin Timberlake хамтарч дуулж бүжиглж жүжигчний карьераа эхэлжсэн болохоор мюзикл кинонд тоглоход бол ямар ч асуудал өгч харсан гэж байгаа. Emma Stone, Ryan Gosling хоёрыг мюзикл кинонд тоглоход бол ямар ч тийм бэрхшээлгүй тодорхой туршлагатай асуудал өгч үзсэн байгаа. Мюзикл кинонд бол те дундаж төрөл гэж өрөөсөө байхгүй. Нэг бол ингээм бүр навс унна, нэг бол маш сайн болно. Навс унахгүй бол мэдээж амжилттай болох юм бол бүр хамаг хүчээрээ шавах гэж дайчилсан гэж байгаа. За киноны хөгжмийн зохиолч Justin Harwitz бол хагас жилийн турш өдөр бүр хүнийг тийм уяах шидэ мэт тийм гоё аялгау зохиохын тулд маш шаргуу ажилласан гэж байгаа. Киноны найруулагч, киноны хөгжмийн зохиолч нар дэвсгэр хөгжмүүдийг бичүүлж байгаасыг та бүхэн харж байна. Энд бол 96 ширхэг оркестр хөгжимч сууж байгаа. Энд харагдаж байгаа хоёр хүн бол дууны шүлгийн зохиолч нар байна. La La Land musical кино маань дууны шүлгүүдийг бичсэн байгаа. Ийм гоё гайхамшигтай хөгжимд ямар гоё тийм тохирсон зохиомжтой нэр өгөх вэ гэдэг бас энэ хоёр маань нэлээд бодож суусан гэж байгаа. Энэ кино задлан блог дээр би ингээд киноны үндсэн хөгжмийг дэвсгэр хөгжим болгож явуулмаар байсан ч гэсэн YouTube-с copyright claim хийгээд идэг учраас оруулах боломжгүй байна. За энэ дүрсэн дээр найруулагч минь операторын мөрөн дээр алгадчих. Камер хизээ шилжихийг дохиогоор мэдэгдэж байна. Хаамаагүй шууд дохиод байгаа юм биш. Хөгжмийнхөө хэмнэлтэнд тааруулж дохио өгж байгаа. Зураглаач болон яг киноны эцсийн дүрс хоёрыг ингэж харьцуулсан байдлаар харж байна. За усан цантай зураг авалт хэсгийг та бүхэн харж байна. Киноны эцсийн дүрсийн доод ууланд харагдаж байгаа. Кино эхлэхэд гардаг хурдны зам дээр олон хэсэг бүжиглж байгаа зураг авалтыг авахын тулд маш их бэлтгэл хэрэгтэй болсон. Үүнийг яаж хийсэн бэхээр ингээд студийн гадаах талбай дээр яг тэр байрлалаар машинуудыг өрж тавьж байгаа бүжигчд маань бэлтгэлээ хийсэн байгаа. За тэр хэсгийг та бүхэн яг одоо харж байна. Харин найруулагч маань камерын хөдөлгөөн яаж байх вэ гэдэг зохиомжийг зөвхөн өөрийнхөө iPhone утсаар ингээд камерын хөдөлгөөний зохиомжийг гаргаж байна. Толгодын ингэр дээр ингэж бүжгэлдэг хэсэг байгаа. Энэ хэсгийн зураг авалтыг маш олон дахин авсан гэж байгаа. Яагаад гэвэл нар жаргаж байгаа хэсэг бол ерөөд 30 минут үргэлжлэдэг. Зураг авалтыг нэг удаа аваад зогсохгүй 2-3 удаа авдаг учраас тэр 30 минутанд яагаад ч багтахгүй. Тийм учраас тэнгэрийн хаяаны өнгийг гаргахын тулд энэ зураг авалт бас нэлийн хүчин чармайлт шаардсан гэсэн. La La Land киноны зохиол болон энэ ерөөд нь базаад нэг хэлэх юм бол те өөр өөрсдийн гэсэн ертөнцтэй тийм хувь хүмүүс ямар нэгэн байдлаар гинтийн өвчлөлөөр тэр хоёр холбогдож нэг нэгнийхээ дутууг нөхөж нэг нэгээ дэмжиж явсан боловч ингээ хоорондоо бие биенээсээ холддог байгаа. Ямар ч зохиол, ямар ч сайхан кино байсан. Хизээ нэгэн цаг хин нэгний ийм туулж өнгөрөөсөн түүх бол амьдралтанд тохиолжсэн ямар нэгэн үйл явдлын хэсгүүдээс нь гэж тийг нийлүүлж хольж энэ сайхан кинонуудыг бүтээдэг. Хэрвээ хин нэгэн чиний амьдралд ингээ орж ирээд чиний хувьд хамгийн онцгой хүн болоод нойрмог унтаа байдлаас нь сэргээгээд маш гой мэдрэмжүүдийг чамд өгөөд, чамд анхаарал тавиад маш сайхан хайртай учрлаа гэж бодоод явж байгаа тохиол байдаг байсан баг. Магадгүй тэдний ингэ чиний амьдралд орж ирсэн зорилго гоё дурсамж, шинэ өнгө нэмээ, чиний харах үндсийг өөрчилчөөд яваад өгсөн байдаг. Үр тамт байна гэж бодсон зүйл чинь бас тийм биш шүү гэдгийг La La Land кино маань харуулж байгаамаа. Кино задлан видео блогийн энэхүү дугаарыг үзсний дараагаар La La Land киног та дахиад нэг үзээрэй гэж хүсье. Магадгүй арай өөр өнцгөөс харах ч юм билүү. Энийг яаж мэдв. За кино задлан видео блогийн 7 дахь дугаар энд хүрээд дуусч байна. Ингээд эх 7 хоногийн лав гарагт дахин уулзцаая. Баяртай.